Шинжлэх ухааны хүрээнд олон ажлуудыг зохион байгуулж байгаа ардчилсан намын бас нэгэн томоохон ажил бол анхан болон дунд шатны намын удирдах ажилтнуудын зөвлөгөө юм аа. Зөвлөгөөнд ирсэн 1000 гаруй төлөөлөгчд өөрийн орон нутгатаа дүүрэгтэй очин гишүүдтэйгээ туулж ярьцах, тэдний оролцоог нэмэгдүүлэхээр ажиллах нь чухал юм аа. Тийм учраас намын дотоод үйл ажиллагааны чиглэл тус бүрээр сургалтуудыг өнөөдөр зохион байгуулж байна. Яригдчихсан сэдвүүд бол үнэхээр хүмүүсийн сонсхийг хүссэн маш ийм чухал зүйлүүд яригдчихэйн. Тийм учраас би энэ бол ер нь байнгын хийгдчих хэстэн байна. Тэр тусмаа одоо улс төрт өөрийнхөө хүчийг үзхийг хүссэн тийм ээ цаашаа өөрийгөө хөгжүүлэхийг зорьсон залуучуудад аялангуй энэ сургалт бол маш олон удаа хийх шаардлагатай юм байна гэж бодчихно. 20 оны сонгуул гэсээ илүү доктортой амжилт гарах ёстой. Зөвхөн ганц сонгуулаар асуудлыг шийдэхгүй. Тийм болохоор намын анхан шатны болоод гишүүдийг бол чадахжуулах ёстой, идэвхжүүлэх ёстой, үүн зориулж арга хэмжээ, сургалт, уулзалт, семинар, олон зүйлийг санаачлах ёстой. Үүний энэ жилийн сонгуулийн ерхлэгчсэн сонгуулийн амжилтын дараа энэ жил хийж байгаа анхны ажил гэж бодож байна. А энэ нь дараа дараагийнхаа жилүүдэд олон өрчмтэй үргэлжлээсэй. Тэр нь удаан хугацааны доктортой амжилтын үндэс болоосой л гэж хүсэж байна. Сэтгэл өндөр байна. Үнэхээр одоо намынхаа олд амжилтыг ясан юм түүхт одоо хурлуулж байна гэж байлж байна. Баяртай байна. Намын маань шинжлэл бүх шатндаа ямар явагдаж байгаа, цаашдаа юу хийх вэ? Цаашдаа хийх зүйлдээ ойлдуулад нэлээд 7 мэдээллүүдийг авч байна. Энэ мэдээллүүд бол намын дотоод ажил, мөн аймаг сум орон нутгийн багийн хөгжилд ойлцсон. Тэгээ өнгөрсөн онуудад болсон дотоод намын дотоод сунгаанууд, дотоод сонгуулиуд, тэгээд 17-ны саяхан хамгийн сүүлд болсон ерөнхийлөгчийн сонгуулийн үед тийм ямар гिचнээ ялсан ч гэсэн сонгуульд манд бас алдаа оноо юу байв гэдгээ дүгнэж цэгнэж ярьж байгаа явдал бол их чухал ач холбогдолтой гэж би хувьдээ хүүхнийхээ хувьд дүгнэж байна. Энэ зөвлөгөөний манд хамгийн ач холбогдолтой зүйл нь бид нар ялагдчих байсан, ялчих байсан удаатай. Гэхдээ цаашд хийх үйл ажиллагаа бид нар яг нэг зүг рүү чиглүүлээд хамтын нэг зорилгын төлөө явж байгаа нь хамгийн бахархуучтай зүйл болж байна. Хамгийн чухал зүйл нь юу гэхээр бас нэг бие биенийгээ туршлагыг ярьж байгаа. Энэ бол их чухал яг нэг хөдөө орон нутгатайгаа бас ойлцсон юм дээр бас ярьж байгаа. Тэгээ өнөөдөр өөрийнхөө бас хийж байгаа ажил дээрээс бас ичих юм бол бас их байлаа. Тэгээд ер нь бас нэлээ юм хийх хэстэн байна. Бас хийх ажлуудаа ч гэсэн бас дотроо төлөвлөлтсөн ингэж энэ дээрээс энэ сургалтнаас одоо буцах юм. 330 сум нийслэлийн 9 дүүргийн 152 хорооны анхан дунд шатны удирдах ажилтнууд сургалтын үр дүнгийн талаар сэтгэл өндөр байсан бөгөөд сургалтаас олж авсан мэдээлэл болон мэдлэгийн орон нутаг үр хороодынхоо гишүүдэд түгээж тэдний идэвх оролцоог нэмэгдүүлэхэд сургалтаас авсан мэдээлэлүүд чухал хүч болно гэдгийг хэлж байлаа.